Хариуртай тэмцэх газар нээлттэй өргөдлийн хайлтын систем нэвтрүүлээ. За энэхүү системд төрийн 5 байгууллагын хөрөнгө оруулалт мэдүүлэг, улсын бүртгэл, лиценз, тендер, сонгууль зэрэг мэдээллийг нэг дор багтаасан байна. Авилга ашиг сонирхлын зөрчил үүсэх шалтгаан нь ил тод байдлаа холбоотой. Мэдээлэл дутмаг байснаар эргээд төрийн байгууллагын үйлчлэгийг бүрэн авч чадлгүй, оролцыг хэд хэрхэн оролцох, ямар мэдээллийг хаанаас авах төдийлөн мэдтгүй. Түүнчлэн төрийн байгууллагын мэдээллийг тус бүрийн сайт руу норж авах хүндрэлтэй байдаг. Тиймээс төрийн 5 байгууллагын мэдээллийг нэг дор нэгтгэж нээлттэй өгөгдлийн сан буюу Open Data Lab CGM-ыг үүсгэсэн гэдгээ албаныхан хэлж байлаа. Олон нийт дийл болгосон нээлттэй өгөгдлүүдийг нэг одоо систем дээр аваачиж Open Data Lab ингэж үүсгэснээр энд нэгдүгээр нь бол иргэд бол хяналтаа чөлөөтэй байх боломж бүрдэж байгаа. Нөгөө дүгээр бас иргэд хяналтаа тавихаас гадна дүн шинжилгээ хийж болохгүй зүйлүүдийг зас залруулахад бас тус тийм болох юм байна. Өөрөөр хэлбэл тэр хүмүүс датаг хараад тэрийг харж байна. Би харж байна. Би бол хяналтаа хэрэгжүүлэх боломжтой байна гэдгийг бас ойлгож бусдаа бас тэрийг түгээх, бусад хүмүүст ойлгуулах тал дээр бас хамтарч ажиллах төснөөштэй байхад тийм болно. Мөн хайлтын системд хөрөнгө оруулахын мэдүүлэг, улсын бүртгэл, лиценз, тендер, сонгууль гэсэн үндсэн суурь датаг байршуулсан. Ингэснээр иргэд авилгын эрсдэл өндөртэй сувгийг хэлбэр хайх боломжтой болж байгаа юм. Чин төрийн албаа агшдын мэдүүлж байгаа хөрөнгө нь хэд нэг жил хэдэн хэр хэмжээний орлого олсон бэ гэдгийг мэдүүлж байгаа гэдэгээс нийт түнгээ харах боломжтой гэсэн үг. За тухайлх юм бол 1.3 орчим их найд төгрөг одоо чинь хөрөнгө орлого өөрийн хөрөнгө орлого мэдүүлсэн тий байх жишээтэй. Тэр орлогыг нь чинь ингээд сараар нь хуваагаад үзэхээр дунджаа 25 орчим саяын орлого төрийн албаа агшд бол жилдээ олдгийм байна. Жин сардаа бол нэг 2 орчим сая төгрөг цалин орлого олголт юм байна гэсэн дүн бол дүн шилжих боломжтой. Ийхүү иргэд төрийн байгууллагын нээлттэй цахим мэдээллийг хайлтын системээр дамжуулан авснаар хяналтаа тавих шаардлагагүй зүйл байвал тодруулах, болохгүй зүйлийг залруулах боломжтой болж байна.